орой мөндөргөө үзэгчтэй Элсэн сугаар өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлж байна. Та бүгд 7 хоногийн 7 өдөр бидэнтэй хамт байж Дархан Эрдэнэ хөвсгөлд ла телевизийн сүлжээ сувгуудаар мөн Улаанбаатар хотод Innovation MNBC Sky Media-гийн сувгуудаар биднийг шууд хүлээж авах боломжтой. Өнөөдрийн ярилцлага өдөр бүрийн маань ярилцлага оройн давтж байгаа 11-с хойш. Түүнээс гадна маргааш өглөөний ярилцлага мөн давтнаа. Ингээд өнөөдрийнхөө зочныг танилцуулъя. Байгаль орчны иргэний зөвлөлийн хяналтын хорооны дарга Жанагийн Ганбаатар оролцож байна. Орой мөндөргийн. Өчиг мөндөргийн. Сонсогч олондоо сайн. Өчигдөр өнөөдөр хоёр бид иргэний хөдөлгөөний нөхцөлтэй уулзж байна. Иргэний хөдөлгөөнөд. Тэгэхээр сүүлийн 12 жил Монгол улсад иргэний хөдөлгөөн гэдэг нэр томьёо нийтэд танигддаг болсон. Өчигдөр орсон зочин маань бас иргэний хөдөлгөөнтэй холбоотой доктор хамгаалж байгаа Монгол дахь төлөвшөлт гэсэн зүгээр ийм хүн орсон. Иргэний хөдөлгөөн гэдгийг одоо чухам юу гэж ойлгох вэ? Та яг иргэний хөдөлгөөний асуудлаар докторийн зэрэг одоо хамгаалахаар удирдлагын академид байж байгаа хувьд иргэний хөдөлгөөн гэж чухам юу хэлж байна? Ер нь энэ ингээй ойлголттой иргэний нийгмийн байгууллага. За иргэний нийгмийн байгууллага гэдэг маань одоо төрийн бас байгууллагуудыг хэлдэг. Энэ маань бол одоо гишүүдтэй үйлчлэх буюу нийгэмд үйлчлэх гэсэн хоёр хууль эрх зүйн одоо чиглэлтэй. А энэ иргэний нийгмийн байгууллагууд нь альва нэг төр захиргааны хэмжээний байгууллагад асуудал болоод босход хандлт үүсгэхээр энэ иргэний хөдөлгөөн болоо явчиж байгаа. За тэгэхээр иргэний хөдөлгөөн бол өөрөө амьдралын мөчлөг буюу нөгөө орсон тогтнох хугацаа мань тодорхой асуудлууд дээр л гарч ирдэг. Түүнээс бол байнгын орсон тогтнох зүйлчлэг бол явуулаад байдаг. Тэгэхээр иргэний хөдөлгөөн иргэний нийгмийн байгууллагууд иргэний хөдөлгөөн болж байгаа үндсэн агуулга маань өөрөө төр захиргааны байгууллагуудын альва нэг асуудал ашиг сонирхолтой буюу шийдвэр буруу байгаа тохиолдолд энэ бол өөрөө аяндаа үүсч гарч ирдэг нийгмийн үзэгдэлтэй. Хэн нэгний одоо захиасаар биш тэгж ойлгож болох уу? За яг шударга иргэний нийгмийн байгууллаас гарч ирсэн иргэний хөдөлгөөн бол хэн нэгний захиасаар биш. А тэгтэр энийг манайхаа өнөөдрийн нийгмийн үзэгдэлт бол захиалах хөдөлгөөнүүд бий болчиход байгаа нь бол нууц биш. Энд бол агуулга нь нөгөө төрийн бас байгууллагуудыг бас захиалгаар маш их хэмжээгээр байгуулад тэднийг иргэний хөдөлгөөн болгож гаргаж ирж харуулж байгаа нь бас нэг ашиг сонирхлын зөрчил байгаа юм. Тэрний үр дүнд нөгөө шударгаар тэмцээж явсан иргэний хөдөлгөөнүүдийн нэр хүнд чуурнаж болно. Түүнээс гадна тэр хөдөлгөөнүүдэд очих хэрэгтэй байсан одоо юу гэдгийг тодорхой хэмжээний төслийн мөнгөдөө хүртэл завшиж байгаа тийм ээ. За энэ нөгөө захиалгад байгуулгад гэдэг нь бий болчихж байгаа юм. Иргэний нийгмийн байгууллага буюу төрийн бас байгууллага тэ өөрсдөө яг үзэл баримтлалаар нэгдсэн тодорхой төрийн хүрч чадахгүй үйл ажиллагааг нийгмийн сайн санаа тусын тулд одоо шийдвэрлэх гэж бий болдог бүхэл нийгэмд байдаг үзэгдэл тэ. Энэ бол дэлхийн олон орнд байгаа. А ганцхан манад болохоор энийг хоёр янзаар ашиглаа тэ. Нэг нь өөрөө яг иргэний нийгмийн байгууллага уу төрийн бас байгууллагын тодорхой асуудлаараа мэрэгшээд ирэхээр мэрэгсэн байгууллагуудаа цаашаа төлөвшөө явах хэрэгтэй байдал тэр маань өөрөө бас амьдралын мөчлөг гэж юм дотоо байгаа болохоор тодорхой хэмжээнд ас чумтраад явдаг. А энэ дундуур нь нөгөө нэг ялангуяа шууд хэлэхэд бол улс төрчид намууд ижил төстэй төрийн бас байгууллагуудыг байгуулад а тэднийг улс төрийн ашиг сонирхлоор хөдөлгөөнд оруулчихж байгаа. Тэгэхээр захиалгын төрийн бас байгууллага буюу захиалгын иргэний хөдөлгөөн хүмүүсэд а нөгөө захиалгын төрийн бас байгууллагуудаа нөгөө улсын тендер нөгөө нэг засгийн газраас гарсан төрийн бас байгууллагууд дээр гүйцэтгэх ажлын жагсаалт гэсэн тэр улсын төсөвтэй юмнуудаа нөгөө захиалгын байгууллагуудаа өгж явуулаад утгаараа байгаа нөгөө зөв яг эвлэлтэн нэгцэн нөгөө нэг иргэний нийгмийн байгууллагуудаа харлуулаад л байна л да. Танай байгаль орчны иргэний зөвлөл гэж байна. Энэ ямар байгуулга юм бэ? Та хяналтын хороонд дарга гэсэн.
Тэгэхээр байгаль орчны иргэний зөвлөлд маань ямар байгуулга байна? 2008 онд анх байгуулагдсан. Ялангуяа байгаль орчны үйлчлэл баримтлалтай улсууд энэ Монгол улсад төр засгийн хэмжээнд наад зах нь мод тарихаас хулаад байгалийн хамгаалалт гэдэг асуудлуудыг өөр өөрийн төрийн бас байгууллагуудаар одоо асуудал тандж явсан л та. Тэр маань өөрөө үйл ашиглах буюу ингээд асуудал нь засаг төрийн хэмжээнд хүрэхгүй болохоор өөрсдөө эвлэлт нь нэгдээд тухайн үеийн байгаль орчны яамны сайдтай зөвшөлдсөд ер нь нэг иргэний нийгмийн байгууллагууд та нэгтгээд нэг ийм төв байгуулга байгуулахын зөв юм аа. Энэ нь өөрө төрийн бас байгууллагуудаа нөгөө байгаль орчны үйлчлэл баримтлалтаа нөгөө нэг байгууллагуудаа дэмжиж ажиллах төрд асуудлыг хөргөх а төрөөс төрийн бас байгууллагуудад гүйцэтгэх ажлуудыг сэнийгээр дамжуулж өгөх нь зөв бол юм байна. Тэгэхээр та бүгд эвлэлтэн нэгдээд нэг ийм үйлчлэл баримтлалтаа байгуулах байгуулаач гэдэг аль аль талаас гарч ирсэн санааны үндсэн дээр 2008 оны 11 сард байгуулагдсан. Одоо ерөнхий зөвлөлийн дарга нь хэн байгаа вэ? Өнөөдөр бол Дамтан Сүрэн гэж амьтан хамгаалах нийгэмлэгийн тэр хүн байгаа. Хүн байгаа. Танах байр офисын байр хаана вэ? А бид юу цэвэрсний газар гэж одоо сайсанд байдаг байгаль орчин ажил үйлчлэлийн юмны харьяа байгууллагын нэг өрөө. За. Байдаг. Тэнд дөрвөлж суудаг офисын ажилтан гэж бий юу? Байна. Байгаль орчны иргэний зөвлөл болохоор ажлын дөрөв үнтэй байнгын үйл ажиллагаа явуулдаг аппараттай мөн удирдах зөвлөлийн 11 тэргүүлэгчтэй мөн 25 байгууллагын байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг нохон парламент гэж Азад анхудаа байгуулагдсан бас нөлөөллийн байгууллагатай ийм хүчрхэг байгууллага байна. Санхүүжилт танаас авах уу? Одоо тэр дөрвөн хүнийг бол офис тогтмол ажиллаж байгаа дөрвөн хүн цалин өгөх ёстой. А тодорхой хэмжээний ажлыг бол байгаль орчны ногоон хөгжлийн яамтай хамтраад санамжчгийнхаа хүрээнд дэмжлэг авдаг. Тэгвэл тэр нь бол ялангуяа байгаль хамгаалах хяналт мониторинг гэж хэлдэг үйл ажиллагаанууд дээр тодорхой төсөв суулгаж мөнгө авч тэргээр ажлын аппарата санхүүжилдэг. А мөн гадны төслөлд төртө байгууллагууд манатай их хамтарч ажилладаг. Ялангуяа төрийн бас байгууллагын төлөвшил мөн эндтэй чадамжуулах төслүүд дээр гэсэн асуудлаар хамтарч ажиллаж эндээсээ бид нар санхүүжилтийнхаа мөнгийг босгож явдаг. А гэхдээ шинэ хяналтын орон дарга хувь цалин авах уу яа гэв. Урамшуулт гэж авах уу? Үгүй би бол цалин авахгүй. Цэвэр үйлчлэл баримтлалын өрөөнд байгаль орчны иргэний зөвлөл байгууллага маань өөрийнхөө яг цэвэр байгаль орчны үйлчлэл баримтлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж ийнэгүй юу? Дотор нь ашиг сонирхол сууж ийнэгүй юу гэдгийг байнгын үйл ажиллагаа болон санхүүжилт үйл ажиллагааг хяндаг 5 өдрийн бүрэлдэхүүнтэй. За сая ноён уулын асуудлыг яригч хагаад танах ямар байр суурьтай байсан бэ? Энэ ноён уулын асуудлыг бол үнэндээ байгаль орчны иргэний зөвлөлт одоо би өөрөө ажилтгийн хувьд энэ байгаль орчны юу Ноён уулын аврын хөдөлгөөнтэй хамтарч энэ асуудлыг нийгэмд анх гарч танилцуулсан юм байна. Ялангуяа ноён уулын эрсдэлтэй орчнуудыг бол үнэндээ иргэний нийгмийн байгууллагын зүгээс гарч тавьчиж өнөөдөр энэ хэмжээний үйл ажиллагаа явагдаж байна. Хөх Монгол чөлөө босоо Монгол гэдэг олон залуучууд очиж талбай дээр жагсчаалаа, суулт хийсэн төчөө 100 руу явж исэн. Одоо үр дүн юу болоод хойрчв? За үр дүндийн хувьд бол өнөөдөр гацууртай орд буюу тухайн ноён уулын орчин байгаа хоёр лицензийг захиргааны иргэн шүүхтэр төтгөлзүүлсэн байгаа. За. Тэгэхээр үйл ажиллагаа зогссон гэсэн үг үү, зогсоогүй гэсэн үг үү? Шинэ одоо бол үйл ажиллагаа шүүхийн шатанд байгаа болохоор бүх үйл ажиллагаа зогсох хэвээр. Гэхдээ энэ засаг бол зогсоохгүй яваад байгаа шиг байна. Ягаад гэвэл өнгөрсөн дөрвөн өдөр Сэлэн аймгийн засаг дарганы газраас Ноён уулд гацууртай орд үйл ажиллагааг явуулахад хамтаа ажиллагааны санамжчих байгуулах ажлын багаа гаргаж ийлээ. Тэгэхээр төтгөлцүүлсэн байгаа асуудал дээр ямар ч үйл ажиллагаа явуулсан энэ бол дараа нь буруутна гэдгийг л бас энийгээр хэлэх ёстой. Гэхдээ ухтгаа ухаад авдгаа авчих юм бол тэгэл монголчууд алдаа дуусчлаа гэж дараа нь нэрийг нөхөд олж авч чадахгүй үстэй. Нэг бол босч хилээ гэсэн шүүхэн шийд одоо үйл явцд шүүхэн эцсийн шийд гараагүй нөхцөл төдгөлцүүлсэн ч хилээ гэсэн өнөөдөр тэр нөхцөлд бол хуулиар зөрчил ажиллаа хийгээл яваад байдаг. Тэгэхээр өөр нэг журмаар өөр нэг одоо арга хэмжээгээр тэрийг зогсооё гэж оролдож үзүү шин иргэний хөдөлгөөнүүд яадгүй
жагсаал цуглаан л хийдэг. Бид нэр хуулийн хүрээнд энэ акцуудыг хийж байгаа. Хууль барин. Тий. Гэхдээ одоо шинэ ингэж байгаа юм л да. Хуулийн хүрээнд одоо бид ингээд иргэний хөдөлгөөнүүд сүүлийн 12 жил янз бүрээр ингээд жагсаал цуглаад дотроо бас янз бүрийн улсуудтай байсан. Зарим нэг маань бид одоо зөвхөн хуулийн хүрээнд тэмцэнэ гэж юм. Тэгэхээр би ойлгохгүй байхгүй. Хууль нь тэр нөхцөлүүдийг хамгаалсан хууль гэдэг. За, бүр хууль зөрчсөн зүйлийг та нар гаргаж ирээд энэ хууль зөрчөөд байна гэхэд бол нөгөөдөл нүдэн балай чихэндүүд ажиллаа хийгээл юм. Тэгээ яаж дийлэх вэ ийм нөхцөл? Биднэрт маш өргөн боломж байгаа. Ялангуяа энэ ноён уулын асуудлаар өнөөдөр яг Монгол дотоод буюу засаг төрийн эрхчүүд орчинд бүх шатны хуулийн хүрээнд явж байна. Би зөвхөн ноён уулын яриагүй ерөнхийдөө. Тэгэхээр би ноён уулыг жишээ болгож байна. Тэгэхээр энэ асуудлыг биднийг үйл ашуул бид нар олон улсад хандна. За. Олон улсад ялангуяа хүний эрхийн байгууллагуудаар хандаад мөн байгаль орчны чиглэлийн байгууллагуудаар хандаад явчихна. Энд Монгол улсын нэр хүнд тунна гэдэг ойлголт байхгүй. Ягаад гэвэл энд л Монгол төрийн засагд муухай харагдах болохоос ш иргэний нийгмийн байгууллагууд уу иргэдийн тавьсан шаардлагын шийдвэрлэг өгөр засагд буруутна. Тийм болохоор буруутлаа гэж яах ч гэж шүү. Улаан цаг годо би ойлгохгүй ноён уулын асуудал хүний эрхийн байгууллагатай ямар холбоотой? Ноён уулын асуудал бол тэнд хэрэв алт толтурлал тухайн хараагийн голын айс авгатар тэр нэгээр уламжлалт орхны үнди тэгээд байгаль талаад нөлөөлж байгаа. За. Тэнд наад захын л мандал сумын иргэд хараа гол сондолж байгаа. За. Тэгээд цаашаа хараа гол манд дархны одоо цэвэрсний тижил үүдэг. Цаашаа шилэнгийн айс авгатар нийлээд нөгөө байгаль талаа экологийн бүтцэд өөрчлөлт хийж байгаа. Болохоор орсын улаан үдээс хатуулд нөгөө ирэх ашигтны хүндэгдээ явчих. Ойлгомжтой. За эхний зочныг авчий. За таныг сонсож байна. Танд 2 минутын хугацаа байна. За асуултаа тавьж болно. Алло. Баян таныг сонсож байна. Оо, орой минь дэргий сайн байцгаана уу? Аа, сайн байна. За таны нэстрит гэж ер нь хамтдаа хүмүүс хүлцдэг болж байгаа зүйлийн үед ТВ-с одоо нэг Монгол комент үздэгээс одоо танах их хүмүүс шанкартай үздэг болчиход байгаа шүү дээ. Даваа ирлээ. Тэгээд одоо энэ ерөө сайхан нэвтрүүлэг байгаа танд их баярлалаа. Жохом аа. Тэг. Таа уу нэг шотрохоо таны үгээр бас атом одоо танихтай болчих. За баярлалаа. Та манай зочноос асуултаа асуугаарай. Тэгээд энэ том зочдоор одоо энэ нөгөө нэг ганши дөтөв яваад хүн мөнс гүнтэн тэ мэ. Мөн би асуултаа хайж амжаагүй. Ортой гарсан гэж үүдэг. Тэр одоо тэр үнсээр одоо хорноо том манд өгсөн зоцмог нэг дугаар хийх тайлбар зөхө. Хоёр дугаар тайн байгаль хамгаалах одоо шамстын ажил хийх гэж байна. Энэ мод нууцад олхордоо дуусч байгаа шүү дээ ер нь. Тэгээд одоо энэ энэ нь хойцгад хэлхтэйгээ туулгаад их энэ баруун талын хустай нуруу одоо ингэ тэр жигтэй ерөөсөө мод нутгаар нь дууссан шүү дээ. Энэсээр одоо шамстын байгууллага хутанах хэрэг юу хийж байна? Энэ яамгийн хүмүүстээ одоо ямар хайлтаа дотоод энэ хүмүүс одоо энэ яамгийн ажиж өнөө байгаль хамгаалах юм бол ажиллахгүй байна уу? Ер нь бүгд ажиллахгүй байна гэж хараад байгаа юм л да. Хотос бас шилжиж байна. За, ойлголоо. Тийм ээ, маш их хотос шилжиж штэ ч одоо. За, энэ дараа хэрэг тавья. За. За баярлалаа. Манай нэгдүгээр асуудал байна. Нөгөө Дорногогийн Улаанбаатарт мал өгсөн буюу урааны урхаа дээр зөв үсээ хоригдлоо гарсан тухайн асуулт байна. За. Энэ маань өөрө тэнд хууль бус үйл ажиллагаа явуулаад байгаа нөгөө Арива компани байгуулын үед хууль бус туршилтын олдорт хэлснээс болж тухайн бус нутгаар мал ургийн ажигтай төрөх буюу гүний усанд нь селен зис сурмаа илэрсэн энийг засгийн газрын ажлаас баталцсан. А өнөөдөр энэ эрсдэл байгаа юу бол байгаа. Тэгвэл яагаад ярьдахгүй байна гэхээр нөгөө Арива компани ч тухайн нутгаар хил хязгааргүй малын эмчлэрийн холбоо гэдэг байгууллагыг авчираад 1.1 тэрбум төгрөгөөр одоо тэнд нөгөө ургийн гажуудыг түүгээд нөгөө золвсан малуудыг малчтаа очиж түүгээд нөгөө мэдээлэл дарддаг юм PR ажил хийж ин л да. Одоо тэр малуудын орнд мөнгө өгөн шүү дээ. Мөнгө өгөөл тэгээд нөгөө
бидтриг очихоор үйлдэлдэг нөгөө аварцсан байдаг жолвсан бол өнөөдөр ч тэнд тэмээр. Тэнд тэмээ зулвж байна. Хоёр толготой унаг гарч байна. Хоёр толготой ботог гарсан байна. Хураг гарсан байна. А мөн өнөөдөр бүр аимшигтай мэдээ сонсохно. Эмхтэй хүн дотоод зулвсан асуудлууд гарч ирж байна. Та нар мэдж байгаа энэ асуудлыг улаан бадархад. Тийм. Та нар мэдж байгаа нэг асуудлыг юу юм хэр засгийн газраас гарсан ажлын хэсэг Дорногови Улаанбаатар сум буюу Арива компани охин компани Кожоговын хайгуул бүхий лиценз нутаг дээр гүний усанд нь селен зис сурмаа гэдэг бодис байна. Маш өндөр хэмжээгээр байна. Хүн тортой. Хүн тортой металлууд байна. Энэ уран тортоогүй байна. Химийн бичинд тортсон байна гэж байна. Тэгэхээр тэнд ураны аваад бос химийн бичинд задгаа тавьчнаас тэр мал хүн хордсон. Тэрийг засгийн газар зөвшөөрсөн мөртлөө өнөөдөр болтол тэнд сармагчлах үйл ажиллагаа явуулаагүй л байна. За нэг зочин авчлаа. За сайн байна. Аа сайн байна. Эсвэл тийм зүгт дөрөв мэт би Улаанбаатар. Нэг их асуудал. Дорнтын нөгөө орсуудын нөгөө ухаж түгчээсэн мартаа. Мартаа тийм. Тэрний хордлого зовдлог гай гамшиг нь одоо яаж илэрчээ. А тэнд дөр нөгөө юу яасан штэ нөгөө Канадын хаан ресурс хамт ажиллана гэж яагаад өмсөлтүүлж унаад нөгөө хучаан цохиулж унаад тэгээд зайлсан 100 сая долларын төлөв. Тэр асуудал юутай холбогдсон? А тэгээ яг наад Кочева, Франци Кочева компани гэдэг цааш нь ураа хайж яваа бас хэтдээ 100-ад компани яваад байгаа биш үү? Энэ яагаад яригдахгүй байна? Хоёрдугаар нь Улаанбаатар сум нефт татварч байгаа хучаанрын хооронд байгаа тэр зай дээр хужаанар тэр Монгол малыг хордуулах ийм ашигч байгаа сургал байна. Энэ мэдээлэл очсон уу? Энэ хэдэн асуултыг 1, 2, 3, 4, 5, 6-аг хариуллаа. За баярлалаа. За нэгдүгээр асуудал Мардаг асуулаа. Мардагийн лицензиг бол улс төрч тоглосон юм байна. Хаан ресурс өгөөд тэнд ашиглалтын лиценз байгаагүй. А тэгтээ тэрийг бол одоо та нар мэдж байгаа баярын үед Оросодод өгөхөр болоод цуцласнаас одоо 100 сая долларын асуудал гарч ирсэн. Тэгтээ хаан ресурс ашиглалтын лиценз байгаагүй болохоор хордлогын асуудлуудыг ярьж болохгүй. А Оросын үед дээр үед олборлож байгаа үед бол тухайн бүс нутгийн малчтыг ажилд аваад нөгөө малчтыг орон нутгийн эзгүүлчилсэн. Одоо тэнд цөөхөн малчд байгаа. А тэд нар гэхдээ нэлээ хол зайтай байгаа. Би өнгөрсөн намар тухайн бүс нутгаар яваад ирлээ. Одоо харин Мардагийн нөгөө гүний урхаа амыг шиншэнд гэж хэд компани арай эзэмшсэн байж ах юм. Одоо очих туу. Тийм. Гэхдээ тэнд одоо нөгөө юугаар ингээд багчаар шалгахад үнэхээр сүмийн бодис одоо тэр урааны идэвхтлээс болоод мэдэрч гин үү? Ил уурхаа дээр бол ардиац бол байж байгаа юм. Ил уурхаа гэдэг маань цэцэг гэдэг бодис маань байна гэсэн үг. Байна. Цэцэг бол маш ортой. Тэрмөр мал амтмэн гэдэг юм байхгүй. Мардаа тосгоо өөрөө бүр сүнцэн байхгүй. За. А малчд тэрмөр малаа барагтай бол туудх юм бай. Тэртээ тэр даадтал ташвалбал сумынхан тэр хойшоогоо малаа хариулаа явдаг тийш салхины ихтэрэ байдаг болохоор хордлогын асуудал өнөөдөр та яригдахгүй ч гэсэн а тухайн орионоос зөөсөн барилгын материалууд бол бүр дорнтын чавлц хот хотд хүртэл орж ирсэн асуудлууд бол байгаа шүү дээ. Энэ маань өнөөдөр энэ их мэдээллийн дунд бол бүдгэрээ дарагдцсан байгаа. А хамгийн гол нь лиценз эзэмшиж байгаа нөгөө газар нутгийг шиншин гэж компани газар хоор элемент толборлно гэж олчаад яг нөгөө урааны түнийг бас эзэмшээд автсан байна. Тэгэд аргагүй их энэ шиншин компанид ашиглалтын урааны ашиглалтын лиценз зөвгцсэн байна л да. Тэр жоо одоо магадгүй тэр тал дуурахаар нь одоо хятад ороод ураа авч байгаа үг нь мэдэхгүй юм шүү дээ. А шиншин болохоор бид нар үйл ажиллагаагаа өнөөдөртөө явуулаагүй байна гэсэн. А тэгвэл явуулаад эхлүүл тэнд Тэртээ тэр ураа шинэлтэй хин хяналт тавьж байгаа. Тэнд орон нутгийн хяналт тавих боломж байхгүй. Энд одоо цөмийн энергийн газар нь мэрэгжлийн хяналт тавих ёстой. Гэхдээ нэг юм анзаархад газар нутгийг маш сайн эзгүүлчлээд малчтыг үгүй болгочихвол. Яг гэвэл нөгөө малчтай чинь малын орхиулаад ажилд авчаад дараа нь халтчаар малгүй малчд нутгтаа суурьшдгүү төв бороод явчихдаг юм байна. Энэ бол бодлогын төвшөнд хийсэн газар нутгийг эзгүүлчлэх гэсэн арга. А хоёрдугаар асуудал Дорногови Улаанбаатар хотод нефт олдворлсон асуудлууд байгаа. Тэр зүүн баянгийн нефт бол бүр сас нийгмийн үеэс олдворлаад эхэлж ирсэн боловч өнөөдөр Даншин компани олдворлж байгаа. Гэхдээ тэд нар
нөгөө Францын компани маань өөрсдөө хийсэн пакта одоо нөгөө хор хөнөөлтөд асуудлаа нийт хятад руу тохох магадлалаар тийм янз янзын цорхол гаргаад байгаа хандлага байгаа юм шиг байна. Тэгэхдээ тэр нийт асуудал бас төрсөн доошлоод хордлогын хэмжээний асуудлаад бүр мэрэгжлийн усууд очиж ахиж хийхгүй бол бас эргэлзээтэй юмнууд нилэн байгаа. Ягаад гэвэл ердөөсөө тэр чинь зэрэгцээ хоёр лиценз л байгаа байхгүй юу? А яг хятад тэр нефт олдварлаж байгаагаас доошо ердөөсөө 10 км яваад тэр Кашиговын ууршуулсан байршуулах нуур нь байж байгаа болохоор яг хинийн хорд хийгээд байгааг бол хэлэх арга. Цаг хугацаа харуулна. Дараагийн зочныг авчие. За таныг сонсож байна. Арай мэн дүргээ. За тиймээд наад хүнчнөө их зүг зүйтэй юм шиг байдаг юм аа. Тэгээд тэр нэг бас нэг эрдэнтийн асуудал хөөцөлдөд байсан. Тэр нь бүрдсэн юм шиг байгаа. Тэрэнд нь амжилт хүсье. Тэгээд энэ Монгол гэрээсээ би энэ Оросын Монголоос асуугаад тавиад байгаа ерөөсөө ойлгохгүй юм. Би 2-3 улсын хурлын гишүүнд хэлж үзсэн. Та жоохон чанга ирэхгүй юу? Энэ хамт одоо ингээд шинэ тэр юуны ордамын орд тэгээ фарагаатын орд гэдэг ингээд яриад тааштай ингээд нэг нэгээр нь яриад ерөөс хэрэггүй юм байна ордуудыг ерөөс энэ чи ерөөс энэ ашиг матрын хуулиндэл байгаа байхгүй юу тэгэл энэ хуулийг гэрэмэрээ тэр юуг нь үзэхээр ерөөс ашиг матрын хуулийн 3-р заатыг үндэслэн гэж хаад ингээд дурдж байгаа хийдэг байхгүй юу наад болчих тийм учраас энэ 2006 оны баярын өмнө 8 батлах хэмжээ дарахтай үе батсан энэ 8 шин хуулийг баталдаг өшөө тэр өөрийнхөө өмчийг 34 шин хуулийг үүсч болдохгүй ямар ч мэрэгжлийн болсон хаагуудч зөврийн зэрэг заваад тэгээд нөгөөсөө хавчаад ингэ зардаг юм асуудлаас тасахгүй байна. Энийг ерөөсөө хүчингүү бүгдийг хүчингүү болгоод юм заахгүй хүчингүү болгоод өгөөч. Төв өөрийнхөө үүд 100% юм чинь эйжүүшн. А хувийн компани бол тэрийг авсаар ямар ч их байхгүй нэгдүгээр. Ийм болгоод өгөх шийдэл байгаа байхгүй. Тэгээд дэлхий дээр бол жишээ заваад энэ ашиг матрын хуулаа гаргачихжээ. Дэлхий дээр бол ерөөсөө ордыг чинь ерөөсөө мөнгөөр л худалдаж авдаг юм анзаархтай мэдээ чинь зүгээр дэлхийн зөв рүү гэж байхгүй. Одоо шүү асуулт нөхөр тэр наад тэр бороог ордын өмнөх ордыг дэлхийн зарсан. Эдгээр зарсан 10 тонн авсан авч ийдсэн гэдэг. 5 толгой ордыг бас зарж ийдсэн. Энийг одоо ингэ ашиг матрын энэ хуулийн дээр ажиллахгүй бол тэр орд энэ орд гэдэг нэг нэгээр нь яриад байгаа юм наад чинь ерөөсөө айх юм болоод байгаа. Та энэ нэг ойлголт нь яриад өгөөч гэж та хуугаад. Тэгээ олон хүнээс ор холгонд хүнд хэлээд байгаа. Энэ аймшигын лицензийн лицензи олгодог энэ ашиг тусны хуулийг л өөрчлөлт өгөөч гэж зүгээр. Өөрөөс хуугаад ойлгохгүй. Та энэ нэг ойлголт нь олон таагүй шүү дээ. Энэ хуулинд байгаа энэ аймшигын заалтуудыг сая 3 дуур. За 2 минут болчихлоо уучлаарай. Асуултууд маш их байна. Би түрүүнийхээс нэг хэлээ хэлчихье. Сая хүний асуултыг хамгийн сүүлд хариулт өгөхгүй түрүүнээс хойш асуултууд маань нилийн явчлаа. Би бас үзэгчтэй өнөөдрийнхөө зочныг бас нэг өөр зүйлийг танилцуулах шаардлагатай байх. Байгаль орчны иргэний зөвлөлийн хяналтын хороонд даргаас гадна олон жилийн өмнөөс эхлээд гамшигын эсрэг үндэсний төв гэж бас төрийн бус байгууллагыг хариуцаад ажиллаж байгаа. Одоо хүртэл тэр хөөрөө. Одоо хөөрөө. Гэр гамшигын эсрэг үндэсний төв. Тэгэхээр түр өөрөө ярьжээс Улаанбаатарт одоо Селен Сурмаа гарсан гэдэг эртээд наттай ярилцахад нөгөө Нобелийн шагналд авсан армийн хорондоо Эрдэнэ цогт орсон юм. Нэгдсэн үндэстний байгууллагад 11 жил одоо ажиллаж дэлхийн химийн одоо хортлолцын 80-90% устгахад гар бие оролцсны төлөө багаараа Нобелийн шагналд авсан Монголын анхны хүн. Тэгээд тэр хүнээс асууж яхад Улаанбаатарт бол ялчгүй химийн одоо хортлог болсон гэж хэлсэн. Асуулаа нөгөө дархны хонгол хонгор сумын тэр хордлогын асуулыг асуухад яг л тухайн үед хэлжсэн тэр зүйлийг л хэлж байгаа. Тухайн үед бол засгийн газар бол энэ хонгор сумд хордлогтой гэсэн. Гэхдээ мөнгөс цианид натрийн хордлого болсон нь батлагдсан шүү дээ, тийм ээ. Батлагдсан. Тэгэхээр төрөний хүний асуултаа би эхлээд энэ сая бичснэ хэлээд хэл даа. За, мардын хордлого гайхамшиг одоо үргэлжлэж гэнүү яаж юм гэдгийг товчхны хойлоо яриад тоо. Маш асуулт маш их байна. Тийм, тэр одоохондоо нэг малчин цог хүм үйл ажиллагаа явуулдаг болохоор өнөөдөр тө намж байгаа боловч тэр бол хивэр цааштай. За, дараагийн нэг зүйл ингэж байна. Хүн амьтан одоо өөхөж байна. Одоо байгаль орчин сүйж байгаа гэдэг нэг хүн асууж ирсэн тийм ээ. Одоо энэ янз бүрийн энэ байгаль орчны хор хөнөөлтөд үйл ажиллагааг явуулснаас болоод энэ байдал одоо байгаль орчны яам одоо хэр ролтой байдгийг тухайлбал эсвэл танай төрийн бус байгууллага маань энэ дээр ямар байр суурь барьж байна? Гэнаазах нь ихэд одоо туулгал сай байхгүй байж байгаа л хэд хоногийн өмнөөс урсаад хэллээ. Гол ус байхгүй болж ингээд төрөн хэлсэн. Ан амт нь бол дайжаад алга болчихж байгаа ерөөсө. Мексик нь одоо бүр сүрэг сүргээрээ зэрүүд дормтын тал дээрсэн зэрүүд байхгүй болсон. За, энийг
сая үний асуулт сүүлийн асуулттай яаж бод багцлж байгааг хингээр тайлбарлачих. Ашигч малтмын хуулийн зөрчлийн асуудлуудыг та их зүг харж. Тэгэхээр нэг юм өнөөдөр бодит үнэнг ойлгох хэрэгтэй. Юу юм хэр 1996 оноос хойш ашигч малтмын хууль бус хуулиас хамгийн их өөрчлөлт орсон буюу 17 удаа өөрчлөлт орсон байдаг. Тэр өөрчлөлт болгон шалгарлаар хэрэгжилж ийнүгүй л үгүй. Дандаа ашигч сонирхлын өөрчлөлтүүд орулж эдгээр хуулиар тоглоод байгаа маа. Тэгэхээр маш ингийн ашигч малтмын хуулинд өөрчлөлт оруулахын тулд иргэн таны дуу олоо өрөхгүй байгаа бол өнөөдрийн энэ 2 сарын дараалах сонгуулиудаар байгаль орчны үйлчил баримтлалтай улсуудаа сонгоод өгөө. Тэр улсууд ч харин энэ ашигч малтмын хуулийг төс төлдөр болгоно. Хоёрдугаар асуудал. Энэ байгаль орчны нөлөөлөлөөс тухайн аж ахуй нэгжүүдийн буруутай буюу стандарт бус үйл ажиллагаас болж ард иргэд хордож насч орж байгаа асуудал байна. Төрөө өөрө жишээ хэллээ. Хонгорын асуудал. Хонгорын асуудал дээр анх профессорын доктор Өтөр амьдрал дээр анх очсон улсууд нь тэр бол үнэндээ цианид натраар бөмбөгдөд хордсон үнэн. Тэр асуудал нь юу юм хэр тухайн химийн бодисоор хордод бөмбөгдөд тухайн мал өвхэд иргэдэд нөлөөсөн боловч цианид натр өөрө иргэд дэгдээд ууршаад хор хөнөөлөө үзүүл бөмбөгдөж үзүүлчихэд өөрө дайчин зайлдаг юм сонирхолтой бодисэн. Тэгээ өөр сар мөчхгүй. Дандаа амд идэсийг бөмбөгдчихөд эргээд нүүр шилжиж явдаг. Хүнд металл нэг тодорхой тоо хард тоглооны тодорхой жишээ яг энэ маягаар явагддаг л та. Тэгэхээр хонгор хорчсон үнэ. Өнөөдөр хор байгаа юм байхгүй. Ягаад гэвэл нөө бөмбөгдсөн санит натр маань нүүр шилжээ явцсан тухайн тарийн талбай орцсон. Үнэ. Гуравдугаар асуудал нь болохоор энэ бүгдийг маш ингээнээр ойлгох хэрэгтэй. Гамшигын эсрэг үндэсний төв бол гамшиг ослоос урдсан сэргийлэхийн тулд үйл ажиллагаа явуулдаг байгууллага. Гамшигын үед ойлон гамшигын дараа онцгой байдлын эрх бүхий байгууллагууд нь ажилладаг. Тэгэхээр урдсан сэргийлэхийн тулд бид нэр ялангуяа энэ химийн хортой бодис, энэ ахуйн хүрээнд хэрүүл аюулгүй орчныг зөрчиж байгаа асуудлуудыг яриад байгаа юм. Төрөний хилдэг нэгэн кампа яриад байна гэж ойлгож байгаа бол би энэ дээр өөр байр сууриа хэлэхэд бид хамгийн хор нөлөөтэй хууль эрх зүйг ашиглан Монгол орны эрүүл аюулгүй орчин одоо шүтгэж байгаа толгой компаниудыг барьж авч нухаж байгаа юм аа. Батхны толгойг нь нухаад байгаа гэсэн. Жишээ нь ямар компани? Одоо энэ Sinchero Gold. За. Нөгөө талаар Ariwa ураны хамгийн том одоо 43 лиценз 27-г нь эзэмшдэг компани. Дэлхийн том компани л нэг шүү дээ Ariwa бол. Асар том компани. Эдгээр бол ердөөсөө дандаа ус төрчдөг худалдаж авч явдаг компаниуд. Тэгэд дэлхийн том гэвэл энэ хари үгүй харин бүр хариуцлагагүй компаниуд. Эдгээр ард иргэдтэй хизээч тасна юу гэрээ контракт хийж байгаагүй улс төрчдөг худалдаж авч гэрээ контракт хийдэг. За. Улс төрчд эдгээрт худалдагддаг улс төрчд эдрийг ашиг сонирхлыг хамгаалдаг. Одоо энэ ингээд хэлээ. Өнөөдрийг бол Иргэн Амбаатар би гарч ирсэн асуудлаараа нийгэмд бухимдал үүсгүүлсэн бол хариуцлага хүлээхэд бэлэн байна. Монголын хууль эрх зүйн орчин бэлэн байна. Яагаад энэ компаниуд энэ арсан шиг ингээд надтай зэрэгцэж суугаад энэ тайлбаруудыг ярихгүй байгаа юм? Ноён уулын асуудлаар Ариугийн Кошиговын өдөрлгүүд өнөөдрийг бол би ингэж уриад одоо ингээд 8-9 жил уулзах чадахгүй энэ асуудлыг ярихаар миний өмнөөс нөгөө нэг цөмийн энерги газар байсан тэгш баяр ч юм уу нөгөө засгийн газрын сайхан бэлэг алтан үе гэсэн нөхдүүд өмнөөс нь хариулаад байдаг. Иргэний хүсэл сонирхлын эсрэг улс төрчд компани өмнөөс хариулаад байдаг. Ийм л иргэцүүд төр бий болчиход байна шүү дээ. Энийг л засахын тулд иргэдэд өнөөдөр хариуцлагыг бий болгох хоёрхан сар үлдлээ. Энэ сонгуулиар ялангуяа байгаль орчны үйлчлэл баримтлалтаа баялаг бүтээгчд нутгийн үндэсний онцлог буюу Монгол орны язгуур эрх ашигт одоо нөлөөлөх үйл ажиллагаа явуулна гэсэн ийм л иргэнүүдэд сонгоод өгч бол энэ их асуудлыг шийдэх боломж үүсэж байгаа юм. Та Монголын ардчилд итгэдэг үү? Энэ ямар нэгэн байна. Ардчилдыг бид нар ёстой утгаар нь гоойлж юм да. Уг нь ямар утгатай байх хэвчтэй. Ардчил бол үйл бодлоо илэрхийлэхээс илүү хариуцлага ухамсарлсан хүний үйл бодлыг гарч ирэх хэвчтэй. Тэгэхээр бид нар үндсэн хуулийн эрхээ эдлээд гэж ярих гэдэг би бол хувийн байр сууриас эхлээд үндсэн хуулийн эрх эдлэхийн тулд үүргээ ухамсарладаг. Ардчил бол үүргээ мэддэг эрхийг ярддаг юм.
Тэгэхээр манад эрх нь илүү яваад байна. Энийн улс төрчдөд ашиглаа тэ. Таны эрхийг өгч байгаа юм шиг улс төрчд хийгээд байгаа нь арчлаг гоолч. Арчлаг гоолж байгаа бол тэгвэл Монголд өнөөдөр ямар нэгэн байгаа юм бэ? За, социализм аа бид нар таягдсан хайцсан 90 онд Орсуудтайгаа төгөөд гаргацсан гэж ярьдаг. Тэгээ өнөөдөр тэгвэл ямар нэгэн байна? Өнөөдөр бол зүгээр намын одоо манангийн засгийн дураараа бичсэн сценаар буюу нөгөө гадныхны захиалгад лист одоо концепцийг ярьдаг л нэг юм болчоод байна. Энийг бол нийгмийн үзэл баримтлаар томьёолох бол арга болго. Ягаад гэвэл энэ шалгарал гэж ярих гээд байгаа юм. Гэхдээ шалгарал нь арай дэнд утгагүй болчоод байна. Бид нар өөрийн Монгол гэсэн язгуур ирэх хэрэгт болсод шүү дээ. Дөр ишгсэн арчил, дарангуйл арч дор гэж хэлдэг тийм ээ. Одоо яг манай тэм нийгэм байгаа болов уу? За одоо их инженеэр хэлэхэд энэ улс төр тоглолцоод Америк арчлыг Монголд яриад байгаа юм. Сохроор дэмжиж байгаа. За Америк өөр ямар улс юм? Цэвэр цагаачтай улс. Цэвэр энэ тэндээс ирсэн цагаачтай амьдрах орчноо авч үлдэх гэж нөгөө тэмцлийн үр дүнд буюу бий болгосон үндсэн үйлдэл ийм болсон. А бид нар бол тийм биш. Бид нар язгуур ирэх ашигтай удам судартай үндэсний бүр үзэл баримталтай олон зуун жилийн түүхтэй ард түмэн болохоор ардчлалаас авах юм нь үүрэг хариуцлагын хэмжээг нь авах хэрэгтэй. А тэр эрхийн хэмжээ бол биднэрт угаасаа тэнүүн цайхын тал нутгийн байгаа болохоор эрх хангалттай биднэрт байгаа. Ерөнхийдөө ч илбэгд орчныг хэлжсэн л да. Одоо бид бол ер нь төвийг сахинаа гэдэг юмыг нэлээд том дуурсан. Угн хууль номороо бол Монгол Улсын гадаад бодлогын одоо барих чиг шугам гэдэг зүйлийг их хурлаараа батсны дараа их хурлаараа ярьж хэлсэний дараа зөвшөөрвөл тэгвэл Монгол Улс төвийг сахинаа гэдэг ерөнхийлөгч нь дуурч болох хэрэгтэй байтал ерөнхийлөгч төрүүлээд дуурцсан. Та тэр төвийг сах үзлийг ер нь юу гэж ойлгож зөв буруу юу? Зөв юм уу буруу юм? Буруу бол яагаад зөв бол яагаад? За тэр би бол буруу илбэг дөрж гэдэг хүн өөрөө л одоо олигархуудынхаа өмнө Монголын ард түмний дунд төвийг сахих гэж хэлсэн үг юм болов уу гэж ойлгосон. Ягаад гэвэл төвийг сахих үйлчлэл маань үндэсний хөрөнгөтэй буюу үндэсний тийм баялагтай одоо хөрөнгөтэнтэй тийм улсууд энийг ярддаг юм. Швейцар өөрөө үндэсний баячуултаа үндэсний хөрөнгөтэй. Манайд байхгүй юм үү? Удам судаа дамжсан эд хөрөнгөтэй юм. А манайд болохоор үндэсний хөрөнгөтэй байхгүй. Юу вэ? Манад бол өнөөдөр зөвхөн шинэ бизнес ойлгох бүлгэл. Үсээ дээрмчтэй байгаа юм байна. За нэг зарчин аваадах юм. Аа таныг сонсож байна. Аа за. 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 За хоёр нийгмийн төлөөлөгч ажиллаж байна. За. За. Танай одоо энэ Гамбатарын танай энэ байгууллагч нь бол одоо сонин татврынх нь бол байгальч нь ногоо өгсөн юм асуулт гэдэг ч тийм ээ. Тий. Гэтэл нөгөө засгийн газар чинь Америкуудын гаргаж болсон усуд байж байгаа штеп. Тэгээ та нар тэднээс санхүүжээ. Аа нэг их засгийн газар нь болохоор одоо цөмийн салбарыг хөгжүүлнэ гэж байдаг. Та нар болохоор хөгжүүлэхгүй гэж байдаг. Энэ чинь одоо нэг ард түмний хуваагаад одоо эцсийн дүндээ одоо ер нь хэлтэ болгож байна штеп. Одоо эцсийн дүндээ хоолтлол одоо хийгдэх байгаа биш үү? Бараг бодлогоор та нар бараг хэрэгцээ одоо цөмийн эсрэг тэмцэл үнэхээр амжилттай хүрдэг байсан бол ахитын хүрх байсан. А тийм өнөөдөр бол зөвхөн дэлхийн хэмжээнд бол за иймэрхүү улсууд байдаг тэмцэл байдаг гэдэг а нөгөө талаас болохоор их баригчд нь одоо цөмийн салбараа хөгжүүлнэ юу яа гэж одоо явж байгаа шүү дээ. Энэ дээр юу бодчих? А хоёр таслаа тэр одоо нөгөө сайтэр юу яа тэр мартаа асуудал яа тэр мартаа асуудал танай төлөөлөл тосно одоо бас тийм мэдрэлүү бидтэй зүгээр хэрэгцээ тэр хятадын компани авсан байгаа бол тэд нар ураа албарж байгаа та үнэхээр амжилттай. Тэд нар бол ямар ч муу аргаар хамаагүй хийн шүү дээ. За баярлалаа. Аавэл. За би тийм байгаль орчны иргэний зөвлөлийн үжил өрнөлтөй хэлэх хэрэгтэй юм байна. Төрөө би хэлсэн төв байгууллага гэж. Манайх гүүр байгууллага биш, шүүхэр байгууллага бол биш. Гүүр байгууллага гэдэг маань нөгөө байгаль орчны мод төрдөг төрөө бас байгууллагуудад яамд зуучлаад ингээд гүүр болж дамждаг. Аа шүүхэр байгууллага гэдэг нь тас яамны эсрэг буюу өөрийнхөө төрөө бас байгууллагуудаа малгаалж аваад нөгөө асуудлаа үгүй бол үгүйгээр тас дуустдаг ийм л байгууллага байдаг. Энэ бол нийгмийн илэрхийл. А тэгтээ манай төв байгууллага юм. Байгаль орчны яамны тодорхой асуудлууд дээр буюу нөгөө одоо модны хулгай, гал түмрийн сэрэмжлүүлэг,
нөгөө чөлжилтийн асуудал итэр дээр хамтарч ажилладаг. Энэ бол зөв. Энэ бол бодлогын хувьд тэр төсөв нь байгаа болохоор тэр хэмжээгээр бид нар бас нөгөө төрийн бүс байгуулалт чадварчлуулад ажилуулах нь зөв. Тодорхой асуудлаар та түрүү хэлсэн урааны асуудал. Урааны асуудал дээр бид нар тас хөндлөн байр суурьтай. Яамтаач цэрслэн засгийн газартаач цэрслэн. Тэгэхээр би хоёрдугаар асуултыг маш тодорхой тайлбарлая. Одоо урааны эсрэг ярьдаг манай нөөг буюу урангу монголчуудын үжил баримтлалт нэг л юм байна. Бид нар урааны технологийн асуудал буюу нөгөө эрүүл ах уу, хөдөө жих уу, нөгөө газар тариалан хэрэгэлдэг лаборатори реактор тэр технологийн дэвшлүүдийг хинч эсэргүүцээгүй байгаа гэдгийг анзаараараа. Бид урааны уурхай, атомын цахилгаан станц, цөмийн хог хаягдлагч ийм гурван багц асуудал төр Монгол улс оронд эсэргүүцсэн байр суурийг илэрхийлдэг. А тэр бусад нөгөө ихтэй сургуулийн лабораторид байдаг цөмийн технологийн дэвшилтэд нөгөө үр тарианы цавуулгыг тодорхойлдог тэр цөмийн технологи хорт хавдрыг тодорхойлдог цөмийн технологи дээр хинч эсэргүүцээгүй. Энийг бол ялгаж ойлгохвол маш энгийн. Тэгвэл бид нар урааны уурхай эрсдэл гэдэг бол хамгийн том эрсдэл. Гарчхуул хог аягдл болоод ороод ирэх нь. Хоёрдугаар атомын цахилгаан станц гэдэг асуудлыг бол та бүгдд тайлбарлах хэрэггүй. Угаасаа технологийн гамшиг болгодог. А цөмийн шаар гэдэг бол одоо энэ улс төрчдөө хийж байгаа лобби. Ийм гурван цогц асуудлыг тууштай эсэргүүцэж байгаа. А тэр цөмийн технологиг ялгаад ойлгож. Тэгэхээр энгийн. Бид нар ярьдгэл улсууд гэж ойлгож байгаа бол бас буруу. Яагаад гэвэл бид нар өнөөдөр урааны бие төлөөлөгч болсон улсын их хурлын гишүүн Батчимэг төлөөлөлтөө ноён Илбэгдорж ерөнхийлөгчөөр засгалсан олигархуудын эсрэг буюу үндэстэн дамсан корпорациудын эсрэг энэ иргэний нийгмийн байгууллагууд ингээд тэмцээд байгаамаа. Үр дүнд хүртэл энэ том массын эсрэг үр дүнд хүрнэ. Хэцүү гэхдээ шантарч болохгүй. Дараагийн зочныг авчи. Тань 1 минутын хугацаа байна. Байна уу? Байна уу? Таныг сонсч байна. Асуултаа? Би нэг юм асууя. Энэ хөтлөгч юм хэмээлээ та. Аа би арслан гэж юм байна. Дэлгэцэн дээр гарч ирэх гомсрынгийн арслан гэдэг. Баха би нэг юм асууя. За. Энгийн хүн орж болдго юм уу энэ нэвтрүүлэх? Болноо болно болдгүй яах вэ? Наттай холбоо ороод 9984-6321 гэдэг утсаар холбоо ороод хоёлаа уулзъя. Юу тухай ярихыгаа ярилцъя болдгүй яах вэ? Энгийн хүмүүс ордог штэ манайд. Одоо тийм. Би нэг юм зур татруулах гэсэн юм аа. За. Тэр мөнгөтэй баяцуд юм уу, лоуер хийсэн хулгайч тэдтер бол орохгүй айгаад. Ямар нэг ноог хүн л орох дуртай байдгийг. Танаас нэг юм тодруулах гэсэн юм аа. За. Уг нь манай зочноос асуул зүгээр байгаа. Өнөөдөр би зочинтойгоо ярьж байгаа болохоор. Наа зочин сүүлийн үед нэг сонин биш хүмүүс байх юм аа. За, хүлээ. Ойлгосон. Жишээ нь түрүүний урааны асуудал, цөмийн зэвсэг, үгүй юу, атомын цахилгаан станцын асуудал дээр би хувийн хувьд өөртөө чинь санал 100% нэгтэй. Гэхдээ би сэтгэлчийн хувьд өөр өнцгөөс асуугаадах л да. Зарим хүмүүс хэлдэг ер нь дэлхийн төвч харуулж байгаа. Цөмийн зэвсэгтэй орон хүчтэй байдаг, бусдаг, дарагддаг. Одоо юу гэдгийг 8 сая хүнтэй Израиль улс нууцаар нэгдсэн үндэсний байгууллагын зөвшөөрлөгүйгээр, Америкийн зөвшөөрлөгүйгээр цөмийн зэвсэг хийсэн шүү дээ. Тэрийн анх удаа нэгэвийн цөлд туршаад амжилттай болсон гэдгийг ил болгосон тэр цөмийн зэвсгийн шинжээчин сүүлд шоронд 18 жил суугаад цайхан гарсан. Өнөөдөр хажуудаа байгаа 200 сая хүнтэй арабын ертөнцийн эсрэг Израиль ганцаараа яагаад батлахаатай зогсож байгаа нь цөмийн зэвсэгтэй болохоо гэж яригддаг. Зарим хүмүүс хэлж байгаа бид нар үнэхээр хүчтэй байя. Энэ хоёр хөршөөсөө айхгүй ялангуяа урд төшөөс айгаад байгаа бол цөмийн зэвсэгтэй болох нь зүгөө гэж ярьдаг. Гэхдээ бид ураанаа өөрсдөө хийгээд тиймтэй болохыг одоо цөмийн зэвсэгч гэдэг юм тэрийг та юу гэж бодож байна? Энэ байж болохгүй зүйл үү? Араа хитрхи мөрөөдлөө. Өнөөдөр дэлхийн индекс гэж юм бол цөмийн зэвсэгтэй улс нь хүчрэхэг гэдэг ойлголтоос татгалзсан. За. Яг тэгвэл дэлхийн альва нэгэн дайн үүсвэл дэлхийг хамарсандаа үүсвэл асуудал
нөгөө их найм байна уу, цөмийн цэвсэгтэй тэд байна уу, тэр өртөөс ялгаа болохгүй. Дэлхийн өөрөө сүрнэ гэдэг бол бүх хүн нэг юм ойлгоцсон. Тэгэхээр тэр зэвсэгдлэр хөдөлж байгаа асуудал бол өөрсдийн эрсдэлтэй буюу нөгөө Израиль, Палестиний л өөр нөгөө орон нутгийн зөрчлийн асуудал дээр яригдчихж байгаа асуудал. А хойд солонгосыг жишээ ярих гэдэг бол тэр бас өмнө солонгос уу Америкт л ярьж байгаас. А Монголд бол энэ тэртэ дэргүй хятадтай Монгол гэж явал Орос эсэргүүцэн, Оросыг Монгол гэж явал Хятад эсэргүүцэн. Бидний тэр цөмийн зэвсэгээр ярих хэрэггүй. А бид нар харин үндэсний онцлогоороо язгуур ирэх хэшгээрээ өөр юмар хөгжлөр нь уралдая. Тэр мэдээлэл, технологи нөгөө нэг байгалийн одоо унган төрхөөрөө уралдая. Тэгэхээр тэр цөмийн зэвсэг бол өнөөдөр бидний асуудал угаасаа биш, явах боломж ч байхгүй. Тэгэхээр бид нар нөгөө Шоу бага хоёрын тунд бид нар өгн дархлагдцгий. Хоёр том хамгаалагчтай айхан байхгүй. Айхан байхгүй. Энэ хоёр хоёулаа үжил өрөмтлөө хилцээ. Монголыг авъя гэдгээ хинч хэлэхгүй гэдгээ ойлгохтомчтой. Тэгэхээр Монгол өөрөө хөгжөөд яв. Тэгтээ Монголын баялагийг эдгэр худалдаж авах сонирхолтой байгаа. А тэгтээ бас нөгөө үндэстэн дамсан корпорациуд шиг элд үйл ажиллагаа явуулахгүй ч гэсэн цаад бодлогын төвшөндөө хар харьцахны асуудлаар бас нөлөөл байгаа. Тэр бол үнэндээ хар харьцахны бодлогод байгаа. Авилгалтай тэмцэх газрын вебсайт гээд байгаа. Үзэгчтэй авилгалтай тэмцэх газар гээд интернетээр хайхаар вебсайт нь байдаг. Авилгалтай тэмцэх газрын вебсайтад төрийн албан, өндөр тушаалын албан хаагчд, улсын хурлын гишүүд, одоо яамдын сайд, яамдын газрын дарга нарын, хэлтсийн дарга нарын хөрөнгө оруулахын мэдүүлэг байдаг. Тэрийг зүгээр ингээд сонирхож явахад тэр бүмийн хөрөнгөтэй тийм төрийн албан хаагч зөндөө байна, маш их байна. 26 жил төрийн албанд алба ашигласан, 8 хийж үзээгүй. Би 2012 оны сонгуулиас өмнө хэд хэдэн нэвтрүүлгээр шинэ би тухайн үед 10 оны авилгалтай тэмцэх газрын вебсайтаас элбэг дорж 762 сая төгрөний хөрөнгөтэй юм аа, дорлогч 3.9 тэрбум хөрөнгөтэй байна гэдээ хэлжээс. Одоо сая бол хиний Чингис Хорондагийн тухай сонин хэлээр гарлаа л да. Бас нэлээд хөрөнгөтэй юм байдаг. Уу энийг таны бодоор хэн шалгах ёстой вэ? Би хувь хүний хувьд гэдэг юм уу, эргэн хүний хувьд, эсвэл сэтгүүлч хүний хувьд би шинэ элбэг дорж ерөнхийлөгчд 762 сая төгрөний хөрөнгө 2010 оны хөрөнгө орлогын мэдүүлгэндийг бичсэнийг юм хэрэг гайхаж байгаа байхгүй юу? Өнөөдөр тэр хүн бол нэг чонжин болдгоос ч вэ нөө бид сайн санахгүй байна. Женко тур турт хөвцөө эзэмшдэг гэдэг юм. Энийг яагаад шалгадаг газар нь шалахгүй байна? Тэр нь хүрч 24-6 жил ер нь бизнес хийгээгүй л нөхөр шттэ. Одоо юу гэдэг юм? Од гэрэл юм уу? Эсвэл Женко Батхул мууц Батхулх хоёр бол мууц сайн ч одоо бас бизнес хийжээж нэг босгоод ирсэн. За эцсийн уусныг бид шийддик мэдхгүй. За шинэ элбэг дөржиг бизнес хийсэн гэхээр хэн ч өмшөхгүй. Яагаад тэр хүн асар үнэтэй уран зургийн цуглуулгатай байдгийг энийг хэн шалах ёстой? Та тэрэнд итгэж гэнэ үү? Шударгаар олсон хөрөнгө мөн үү? Энэ эрдэс энэ системийн гажуудлаар ч тоглож байгаа нөхцөл л дээ. Яагаад гэвэл өөрөөсөө нөгөө шалах ёстой процесс нөгөө нэгжүүдэд томилдог. За. Тэгэхээр энэ системийн гажуудл гэдэг чинь тэгэхээр буруу системийн гажуудл гэдэг систем рүү өгч нь гэсэн үг. За тэгэхээр системийн гажуудлыг бидний нөгөө буруу сонголт бий болгочиход байгаа юм аа. Улс төрийн сонголт. Энийг л бид нар хариуцлагатайгаар одоо мөнгө өгсөн улсуудын мөнгийг бол ав. А харин бүгднгийнх нь мөрөө хөтлөрийг унш. Өөрсөнтөө нь ярилц. Өөрийн гэсэн сонгуулийн боловсралтай болоод дүгнэлтээ өгөөд нөгөө хөшигний цаанд тэргийл хэрэгжүүл. Та аль нэг намын гүшүүн үү? Би нам бослтой. Нам босвол дэж гарахд хэцүү шүү дээ. Тэртээсээ намд орж Намрад одоо өнөөдөр нөгөө цүнх хэрэгч нар л ямар их амжилтанд хүрдэг вэ та нар харж байгаа? Ойлгомжтой. Аа миний хувьд бол би бол хувь хүн биш, би хүмүүний онцлогийг эрхэмлдэг. Тийм болохоор тэгж намд бол өнөөдөр тойшраагүй. Аа тэгэхээр би хүний онцлог маань энэ бүгдийг би ийних мэдээллийн тунд мэдлэг болох тэр цаг хугацааг өөртөө зориулж гаргаж авч байгаад дүгэлт хийгээд байгаа учиртай гэж хэлэх гээд юм л да. Би бол төгс мэдлэгтэй биш ч гэсэн өөрийн үзэл баримтлаар намууд энэ системийг ингээд буруутуулдаг байгаа юм байна. Энийг бол хүн болгон ойлгож байгаа, хүн болгон мэдж байгаа. Уга намууд юм уу тэн дотор байгааны хэдэн алгаар хот юм уу?
Тэр тэр чинь нөгөө нам нэрийн дотор фракц буюу мапа үсгэд ингэ системчилж байгаа. За ойлгомжтой. Дараагийн зочныг авчлаа. Танд 1 минутын хугацаа байна. Ано. Аа таныг сонсож байна. Ойлголоо. Хүн өвгөө их хэрэгтэй гэж болно. Үйл хөдлөлөөр ягаад нэгдэт ойлгосон. Болсон уу таны асуулт? Аа, олон нийтийн санд асуулга байна л да. За, 1 минут болчихлоо. Энэ хүн эрхээ эдлэх нь зөвлөлтөө угаасаа үндсэн хуулиар болгочихсон, эрхээ чинь нээлттэй олгоод өгчихсөн. А танд энэ өнөөдрийн засаглалынхын эрхийг ч илүү яриад байгаа юм. Эрхийг ч ингэж өгөөд байгаа юм. Та тэгэхээр үүр гэдэг ойлголтоос хөндөрөд байгаа юм. Гэхдээ эрхөхгүй байгаа шүү дээ. Жагсын хэр болохгүй л гэж байгаа шүү дээ. Тэгэхээр Facebook, Twitter бол дэлхийн нийтийн чөлөөт систем биш үү? Энийгээр бүгдийг яаж байгаа. А жагсаал цуглаан гэдэг дээр бол эрх өгөхгүй байгаа ч бол тодорхой хэмжээгээр хязгаарлагдсан төвчөнд өгч байгаа. Гэхдээ тэнд жагсаал цуглааны үндсэн агуулга ердөө энд ч хамаагүй. Ягт бол засаг төр өөрөө энийг албаар зөвхөн дураараа ярь эрхээ эдлэл гэж өгчөөд нөгөө ярьж байгаа утга агуулга буюу тэрийг авч хэрэглэх ёстой, суулгаж өгөх ёстой эрх зүйн акт үчигт дээр суулгаж өгөхгүй өөрсдийнхөө эрхийг суулгачаад явж байгаа тал энэ зөрчил. Тэр бүгд талбай дээр 10 хүн жагсаал өдрчөнгөө үг хэллээ тэрийг сонсч байгаа юм байхгүй. Одоо их ингэж жишээ ярья. Цүмэн энергийн газар гэж ердөөсө буруу байгуулгаа нэ энийг татан болгоод цүмэн энергийн хуулинд өөрчлөлт оруулах ёстой гэдэг иргэний нийгмийн байгууллагач ирсэн. Зандаа үгийн их болт гэдэг нөхөр 2014 онд за та нарыг хүсэж байгаа тэр чинь хийе гэж байгаа. Цүмэн энергийн газрыг цүмэн энергийн комисс олгоод хяналтын мэрэгжлийн хяналт руу гээд задлаж байгаа юм. За. Цүмэн энергийн хуулинд чи 2 сард өөрчлөлт оруулъя гэд оруулахдаа нөгөө иргэний нийгмийн байгууллагуудын тавиад ирсэн урааны лицензийг хяналтанд тавих тэр асуудлуудыг биш зүгээр л нөгөө цүмэн энерги комиссийн үүрэг хариуцлага дотор өөрчлөлт оруулаад цүмэн энерги хуулийн паг капкоо наа чин тэгэл нөгөө дордсон 7 өөрчлөлт гэдэг шиг оронд л хийсэн шүү дээ. Гэхдээ тэр тэнд байгаа улсууд ч өөрсдөө таны юу ярьж байгаа агуулах сонирн биш өөрсдийнхөө үзэлээр өглөө тэр хийх. За таныг авчлаа та асуултаа тавьж болно оо минутын хугацаа байна танд. А та жоохон чанга ярихгүй их сул сонсогдож байна. Энэ өдрийн мэндийг хүргэе та хоёр. За баярлалаа. За та хоёр бол Монгол улсынхаа төгөө бас зүтгэж яваа. Чин зэрэгтэй хүмүүс энийг ээ. За сайн сонсогдохгүй та жоохон чанга ярихгүй үзэгчдэд маань. А хоёр бол та Монголчуудынхаа их ашигын төлөө Монголын газар нутгийн төлөө зүтгэж зүрх өгдөг хүмүүс энийг ээ. Хоёрыг бол хөндөлдөг ээ. Эхлээд гарт асуудал асуух гэдэг нь манай монголчууд бол угаасаа дээр үеэс манжин үеэс ч юм уу тэгэл бод дарагдаж нүсстэй явсаар байгаа гэдэг зүрх сөрөхгүй айхаа булчихар ийм усууд очижээ. Ерөөсө бос ерөөсө чадахгүй. Тэрд нэгнэхээр янз бүрийн хатуудын юм хийгээд таарч тийм учраас бол одоо энэ монгол улсын сонгуулаар монголчууд бас зогсож чадахгүй. Матууд багхгүй юу? Монголчуудыг маад гэж боддог. Тэр учраас одоо яаг Монголын энэ олигарх энэ хулгайч нараас яавд байж болох вэ? За ойлгоо. Асуух гэдэг юм да тийм. Аа баярлалаа. Би энийг маш энгийнээр тайлбарлая. Өнөөдөр 2 сарын дараа бид нар сонгууль өгнө. Тэгвэл бид нар төрд ялангуяа энэ манан энэ байгаа 3 4 намыг сонгож болохгүй юм байна. Эдгэрд мэдээж сонгогдно гэдгээрээ явж байгаа. Тэгвэл нэг юм өөрчилж болно бид нар. Юу юм хэр бид нар улсын их хурлын бие даагчдын бүлэг байгуулах хэмжээний сонголтыг хийгээд өгчвөл тэнд 8-аас дээш бие даагч нар ороод ирвэл нөгөө их хурлын чинь хяналт буюу нөгөө төлөө чинь асуудлыг одоо дүгнэдэг тийм бүтц бий болж байгаа юм аа. Эхний хэлцэд ийм хэмжээний өөрчлөлтийг бид хий. Хар хайрцагт итгэж байгаа юу? Сонгуулийн хар хайрцагт. Хар хайрцагийг бид нар харин тэр
Европынхны эргэлдэг цагаанд солонгосуудын эргэлдэг цагаан хайрцаглал хийчмар санагддаг. Энэ хайрцагт бол би итгэхгүй. Ганц хүслээ болохгүй л дээ. Та сонголт нэр дэвшхүү. За энэ дээр би бол Эргэн Ганбаатар эрхээ эдлж нэр дэвшээ гэдэг асуудал бол байхгүй байсан. А намайг ноён улаан хамгааллын хөдөлгөөн хуралдаад өмгөөлөгч Батбаяр Битээрийг одоо бие тааж нэр дэвшхийг үүргэцсэн. Тэгэхээр би нэр дэвшдэг эрхээ эдлэхээсээ илүү нөгөө нийгэм хамт олон буюу байгаль орчны үйлчлэл хэрэгтэй олон нийтийн байгууллагын томилолтоор нэр дэвшиж байгаа. Жишээ нь би бол нэр дэвшнэ. 3 удаа 2008 онд тэр 9 онд нөхөн сонгуульд 12 онд бас их хурлд ингээд 2 удаа дахнаас нэг удаа чингэлтээс нэр дэвшин. Гэтэ би хизээч хэн нэгэн хүн намайг үүргэцсэн гэж би хэлдэггүй. Би хараад дугаас сууж чадахгүй болохоор орхос өөр аргагүй байна л да. Бид мэдээж сонгуулийн тухай 5 сарын одоо юу гэдгийг 5-аас 9-ний хооронд нөгөө нэр дэвшигчийн нэр аль бисаар тодорно. Тэрний дараа сонгуулийн тухай хамаагүй ярьж болохгүй. Өнөөдөртөө бол хуулиар бидэнд ирэх нь байгаа. Нэгэнт энэ системд итгэхгүй байгаа бол одоо энэ сонгуулийн систем яаж иргэний хөдөлгөөнийг амжилттай оролцож ялж болох юм бэ? Тэр лоорэ хийдгээр л хийнэ гэж хүмүүс яриад байна шүү дээ. Тэгэхээр би түрүү бас нэг хэлсэн. Эдгээр лоорэ хийгээд мөнгө тараадгаараа юм тараадгаараа дуугал ав. Аваад хөшгөний цаана юу дуулах юм нь эргэн таны цэвэр үжил баримт ухамсарын асуудал. Тэгэхээр яг энтэй уялдаад би ахаа хэлье. Эргэн арсан эрхээ эдлээд нэрээ дэвшүүлж байгаа. Ягаад гэвэл нийгмийн төлөө санаа зовж байгаа болохоор. Ганбаатар би энэ эрхийг эдлэхээс өнөөдөр хувь хүний хувь татгалзчихсан боловч иргэний нийгмийн байгууллага би иргэний хөдөлгөөн биш иргэний нийгмийн байгууллага гэж хэлж байгаа. Намайг томилоод байна. Ягаад гэвэл тодорхой асуудлууд дээр нийгмийн өдөө хэмжээний асуудал дээр танилцуулж авсан хүн эргэцүү орчинд нь ороод баг бүрдүүлээд энэ асуудалд нөлөөлөө чи. Тэгжээж энэ хуулийн хажуудлууд нөгөө дураараа хууль өөрсөндөө засдаг нүхтүүдийг өөрчлөө чи. Тэнд байгаа тэр улсуудтай хариуцлага тооцоо чи. Дотор нь орж хариуцлага тооцохгүй таян бийг даасна шиг гадны сэлэм эргүүлээд ямар ч хэрэггүй л байхгүй. За сүүлчийн зочныг аваадахыг таныг сонсож байна. Тань 1 минутын хугацаа байна. За. Буруу сонголт гэж яаж болохгүй. Сонгууль бол ач холбогдлохгүй сонголт байхгүй хүчээр тулгаж байгаа шүү дээ. Ард ирээдүйд тэгж дормжлоод явах. Тэг хүн болгон лизентэй тэг машин авахгүй байр авахгүй ажил хийх гэж явж байгаа. Тэгээд орсуудын хууль зүйл гэж яриад байгаа. Гэхдээ монголчуудын хууль орсууд гараад юу гэж яахгүй шүү дээ. Орсууд тэргээ гаргаад монголыг хятад худалдаж гэдэг яриа үнэн байна л та. За үзэгчдээ тэгэхээр ЭСН сугаар өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагдаж Univision, Sky Media, MNBC сугуудаар шууд сасагддаг мөн дархан эрдэнэт хөвсгөлд шаа телевизийн сүлжээ шумуудаар шууд засагддаг энгийн яриа нэвтрүүлэг үргэлжлэж байна. Энэ нэвтрүүлэг маргааш өглөө давтагдан өнөө ороо мөн давтнаа. Манай нэвтрүүлгийн зочноор байгаль орчны иргэний зөвлөлийн хяналтын хороон дарга Жанагийн Ганбаатар оролцож байна. Ингээд нэвтрүүлэг дуусахад 6 минутын хугацаа үлдсэн байна. Одоо зочноос утсаар авахгүй хоёлаа маш ихтэй 6 минутыг өнгөрөө би нэг өөр зүйл асууя. Та аль ангийн хүн бэ? Манай аав офс ээж ховд би өөрөө хот их бидгээр одоо яагаад олдсон мэдэхгүй гэж байна шүү дээ. Тийм байна шүү дээ. Офсын хүн аав нь офс их ээж нь ховд их өөрөө бид бурхан л мэдэх бол та. Өөрөө хот их тэгээ таагүй яаж олдсон гинэ те. Ер нь социализмын үеийг сайн хүн ярьлаа л да орсуудыг хөөсөн гинэ хотлаа. Тэр социализмын жилүүдэд бид орс ах нартайгаа л гэж ярьдаг байсан. Та энэ талаар ер нь юу гэж бодож байгаа вэ? Тэр социализмын 70 жил Монголд сайн юм авчирсан юм уу, муу юм авчирсан юм уу? Монголыг хөгжлийг бий болгосон юм уу, эсвэл дараат болсон юм уу? Бид нэр маш тавчтай. Тийм, түүхээ аргагүй ихэнд түүхээ ярих хэрэгтэй. Яг л 21 онд бидэнд сонголт байгаагүй. Бодод анзангийн нөгөө эргэн баяж гэдэг лозунг бид нар тавиад тэртээ тэргүй тодорхой хугацааны дараа энэ хоёр аквалта идэвхлэх л байсан. Тэгэхээр бидэнд нөгөө нэг долонгийн газар долон гэдэг шиг утгаар энэ ажил руу юу энэ нийгэм лөө өөрөө ирэхгүй биш өөрөө л бусдын
одоо татагдчих орсон. Гэхдээ бид нэрт давуу юм байна. Бид нар газар нутгаа өнөөдөр бол лавж үлдчих чадсан. Язгуур ирэх шигтэй үндэстэн өөрийн удмын эрүүл аюулгүй орчин буюу удмын сангаа хадгалж үлдчих чадсан. Одоо харин сүүлийн 25 жилд энийг алдчихад байна. Гуравдугаарт орсуудаас бид нар бас орсуудад нэг шулуулаад байх юм байхгүй. Бид нар бас өнөөдөр эргэн тань бидний хилдэг ярддаг хороолол Эрдэнэ тоттод үлдчихсэн шүү дээ. Тэгтээ бид нар бас өгөө аваталт байсан. Аа тэр үед одоо боловсрол эзэмжсэн улсуудын тэрх одоо миний мэдээ улсууд бол соц нийгмээр сэтгэж яах нь үгүй л дээ. Бид нар ч чөлөө цахны зах зээлийн нийгэм лө энэ нөхцөд авчирч өгсөн боловч эдгээр харин гадны захиалгаар нөгөө эрхээ идэл гэдгээр нөгөө үүргийн орхиод явуулцсанаар энэ нийгэм чи ингээд замбраагүй болж байгаа. Замбраагүй болох хинт ашигтай. Энэ нөгөө гадны үндэстэн дамсан корпорацууд буюу нөгөө л энэ улс төрчдийн тэжээмлүүд болсон энэ улс төрчдөд ашигтай байхгүй юу? Ягагтвэл бид нар эрхэл яриад байгаа болохоос үүр гэдгээр эдгээртэй хариуцлага тооцох энэ ухааныг нэг сууч чаддаг нь бидний алдаа. Та ардсны нийгмийн гишүүний хувьд өөрийнхөө нутгаас гарсан, танай эцгийн нутгаас гарсан гэдэг да, аав нутгаас гарсан Монгол төрийг 44 жил толгойж исэн Юмжаагийн Цэдэн Балыг хувийн хувьд юу ч үнэлдэг вэ? Би энэ хүнийг бол хувь хүнийхээ үнэтэй үнэхээр мундаг удирдахч байсан юм байна гэж ойлгосон. Ойлгодог. Ягаад гэхээр энэ би түрүүн хэлсэн энэ Монгол улс гэдгийг хэл хязгаарыг гортгөлөөд дэлхийд тамглаад өгсөн хүн. Дээр нь удам угсааг мань бас яг л удмын бүтцээр нь хүлээлгэж өгчөөд явсан ийм л буянтай буура гэж ойлгосон. Жамбын Батмуухгүй. Энэ хүн харин өөрч шинжилтийг хүчээр биш нам тайван замаар шилжүүлж өгч чадсан мундаг ус удирдахч хүн байна гэж байна. Харин бол энэ хоёр асуудал дээр тантай 100% санал нэг байна л да. За сүүлийн одоо 26 жилд Монгол дөрвөн ерөнхий хэлхэгч бий болчлоо. Дөрвөлөө л мөнгөтэй. Одоо тэр үнтэй гэдэг юм уугүй мэдгүй юм байгаал байх л да. Очир утгаа мөнгөтэй, баг ундгаа мөнгөтэй, инх хоёр мөнгөтэй, элбэг дорч мөнгөтэй. Үнэхээр энэ хүмүүсийн тэр ерөнхийлөгч байх хугацаанд алсан цалин хөлс тийм өнгөтэй болох хэмжээнд хүрсгүү тань юу гэж бодож байгаа. Хоёулаа хамгийн анхны ерөнхийлөгчийг жишээ болгоод атчихъя л да. Яагаад заавал уул уурхай инженер очирват гэдэг хүнийг гаргаад ирв? Монголчууд сонгоцсон гэж бодож байна уу? Хэн сонгож вэ? Энийг нөгөө ардчлал гэж нөгөө тоглоомын дүрмээр сонголцсон. Хэн? Нөгөө баруунууд. Уул уурхай инженер энэ алт хөтөлбөр гэдэг юм гаргаад мөнгөтэй бол та баян гэд явуулцсан. Харин дэлхийн нийт эх оронтой хүн баян гэдгийг ойлгодог. Мөнгөтэй хүн баян биш. Эх оронтой хүн баян гэдгээ дэлхийн нийт ойлгодог гэхээр энэ том философик үгүй болгох гэж энэ нөхцөлийг зохиомлоор бий болгочихж байгаа. 4 сарын 22-ны өдөр үндсэн хуулийн цэцээс намын жагсаалтаар 28 хүний асуудал энэ бол үндсэн хуулийг зөрчиж байна гэдэг асуудал тавигдсан. Тэрний дараа улс төрийн намууд дотор нэлээд хөдөлгөөнд ороод сая Монголын үндэсний ардчилсан нам, эх орон нам, мөн иргэний зориг ногоон нам, оюун дарахтай, нөгөөдх нь Эрдэнэ бат дарахтай, нөгөөдх нь Эг сайхан дарахтай, хамгийн сүүлд одоо дахны төмөлгийн үйлдийн дарга байсан Ган бол дарахтай хүн нам энэ дөрөв бид нэр дэвшэхгүй. Манай нам 2016 оны сонгуульд оролцохгүй. Гэхдээ бид ардс намыг дэмжиж оролцоно гэсэн. А миний сонссноор эдгээр намын дарга нар зарим намаас нь 3-4 хүн ардс намын нэрийн өмнөөс сонгуульд нэр дэвшин гэж байна. А сонссноор бол өөрө баталгаатай юм шиг байна. За тэгэхээр Монгол Улсын өнөөдөр байгаа хуулиар аль нэг намаас нэр дэвшхийн тулд тэр намын гишүүн байх ёстой. Энийг би юу гэж ойлгох вэ? Энэ нөхдүүд яаж дэвших гээд байна? Та энэ маш товч хариулахгүй. Бид нар барууныхтай бичсэн тоглоомын дүрмэн дээр л яриад байгаа юм. За энэ ингийн ягаад гэвэл бид нар сонгогчдын боловсролын тухай ганц ч мэдээлэл өгөөгүй. Оюуны хаосролд орчлоо шүү дээ. За энэ бол нөгөө тарихны төгжээ буюу мэдээллийн бөөм гэж юм л хийгээд ард иргэдэг одоо дуулууртаа зүгээр ярьдаг ийм спикер болгочоод шийддэг механизм буюу машин болгоогүй. Тэгэхээр энэ бол бүгд тоглоомын дүрмэн юм. Одоо энэ дээр бид нар
нөгөө туслах дөрүүд нь ингээд сая тодорчглоо шүү дээ. Нөгөө нэг иргэний зарим нам гэдэг. Эдгэр чинь бол жүжигийн туслах дөрүүд байсан. Гол оройлын жүжигчнээ тоологж гаргахын тулд өгж байгаа дөрөв сонголтын тоглоом дөрөв. Тэгэхээр энд хортогдож болохгүй гэж хэлмээр. За. Сонголт бид нар харин иргэний боловсрал буюу сонгуулийн тухай маш их мэдээлэл болсон тэр мөрийн хөтөлбөрүүдийг ангилж анализ хийгээд дүгнэлтээ гаргах нь иргэн миний одоо ухамсарын буюу мэдлэгийн хүрээнд шийдэх асуудал. Тэгэхээр сонгогч хариуцлаар манай нэвтрүүлгийн цаг дуушлаа. Сонгогчид энийг л зөв болгочих. 2016 оны тэгвэл сонгуулийн ажилд амжилт төсөө иргэн бүр өөрийнхөө сандаар хин нэгний дарамт шахалтгүйгээр өгч байгаа билгийн ав тэргүүдэл чинь биднээ сулгаасан юмныхоо өчүүх хүнсхийг өгч байгаа. Тэгээ зөв сонголтоо яагаад гэж хүсээ. Манай өнөөдрийн нэвтрүүлэг дууслаа. Орой давтан маргааш өглөө бас давтнаа. Баярлалаа. За баярлалаа.